их хурлаар нэгэн чухал хууль батлагдсан. За энэ ямар хууль вэ гэхээр та бүгд мэдж байгаа өнгөрсөн жил жингээ бид нар ярьсан. Монгол улс хүний эрхийн одоо зөрчилтөд орон болсон. Түүхэн шийдвэргүйгээр баривчлагаа 98-99% хүрж байна гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчид тогтоосон. За энийг хүний эрхийн үндэсний комисс ихтгэлдээ хүртэл одоо үнэн зөв мэдээлэл байна. Энэ шалгахад яг юм байна гэдэг гаргасан. За энэний дагуу бид энэ асуудлыг одоо таслан зогсоох, засах, сайжруулах зорилгоор эрүүгийн хуулийг нэмэлт, эрүүгийн хэрэг хэн шийдвэр тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийг одоо миний би санаачлаад за энэ өчигдрийн чуулганаар одоо эцсэлж батлагдсан баяртай байна. За энэ хууль батлагдсанаар нэгдүгээр бид нэгдсэн үндэсний байгууллагын өмнө одоо хүлээсэн олон улсын гэрээ конвенцэд хүлээсэн үүргээ биелүүлж байна. Хоёрдугаар манай цөөхөн монголчууд нэг нэгнийгээ ямар ч шүүхэн шийдвэргүй баривчилдаг, олон сараар цагдан хордог энэ асуудал бол одоо маш наривчилж энэ хууланд бол орсон байгаа. Өмнө нь хойшлуулшгүй тохиолдолд гэдэг бол мөрдөн байцаагчийн үзмжээр хитрхий, ерөнхий, субъектив байдлаар ханддаг байсан бол зөвхөн одоо гурван тохиолдлыг наривчилж энэ хууланд оруулж өгсөн байгаа. За мөн ажлын цагаар, ажлын бус цагаар баривчлагаанууд бол дандаа шүүхэн шийдвэргүй баривчлагаанд ороод исэн бол одоо 7 хоногийн 7 өдөр өглөө 6-аас 22 цаг хүртэл жижүүрийн шүүх энэ бүх одоо хүмүүс ажиллаж яг хууль ёсны дагуу хүний эрхийн зөрчилгүйгээр энэ баривчлагааг шийтгэхэр болсон. За мөн цагдан хорих дээр олон сараар, олон жилээр ингээд мөрдөн шалгаж байна гэж баривчлагдаг байсан. А гэтэл энийг хугацаагийн наривчил зааж өгсөн байгаа. Тийм учраас энэ Монгол улс бол энэ олон улсын өмнө хүлээсэн одоо гэрээ конвенцаа биелүүллээ. Энэ олон ч одоо пунктер энэ хүний эрхийн асуудал бол урагшлах байхаа гэж найдаж байна. За асуудал. Хууль яг тэр хэсгийн бүрдэл хэрэгжих вэ? 1 2 хамгийн сүүлийн үед одоо сонсгоод байна. 16 оноос өнөөдөр хичнээн хүнийг шүүгээр шууд баригдсан бай гэдэг ч юм уу. Энэ процесс яг судалгаа байна. За тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссийн 22 дугаар илтгэлд бол бүр он оноор нь ингээд наривчил зааж өгсөн байгаа. Энэ тоо баримт надад бол би. А би сая нэгтгэхэд 20-22 онд нийт 2694 хүн баривчлагдсны 2674 нь буюу 99% нь шүүхэн шийдвэргүй баривчлагдсан, баривчлагдж байсан. За энэ хүмүүс мөн одоо 2-3 хоногийн дараа 46% нь эргээд шаардлагагүй баривчлагаа хийсэн гэж суллагдсан. Тийм учраас бид нар ямар ч ийм одоо шаардлагагүй хэд ерөнхий шаард одоо баривчлах шаардлагагүй ийм хүмүүсийг бол одоо баривчилжсэн байгаа. Тэгэхээр энэ одоо 2000, 3000, 4000 энэ хүмүүсийн одоо хүний эрхийн зөрчил одоо зөрчилгүй болж эхэлж байна гэсэн. Хууль хинзэнээс хэлж байна. За өчигдөр дагаж мөрдөх журмын тухай хуулиар 2024 оны 8-р сарын 18-наас одоо энэ хууль хэрэгжихээр байна. Энэ хуулийг хэрэгжүүлэх нь татвар сая мэдээлэлд дурдсан хүний эрхийн шүүх гэдэг юм ахад юм тустай шинж шүүх байх юм эсвэл ийм одоо дагуул үгүй тустай шүүх байхгүй өмнө нь одоо ажлын цаг дуусаад эсвэл амралтын өдрүүдээр шүүхийн одоо шүүхч ажилтгүй байсан. А гэтэл одоо 7 хоногийн 7 өдөр 6-аас 22 цагийн хооронд одоо бид нарыг хэлдгэр жижүүрийн шүүгч буюу энэ асуудлыг одоо энэ өдрүүдэд ингээ хариуцах ийм одоо бүхий хүмүүс ажиллаа хийн зөвхөн энэ хүмүүсийн одоо зөвшөөрлөөр энэ одоо ариучлагыг бол хийх юм аа. За энд бол 30 60 90 хоног гэсэн энэ бол хэрв энэ хүмүүс эрүүгийн хуулийн тусгайн хорих одоо ялаар шийтгүүлэхээр байгаа бол 6 жилээс дээш хорихоор байгаа хүмүүсийг бол одоо хэд гэж яла 6 сараар сэтэрхгүй ч гэдэг ийм гурван одоо нарийн залт орсон. Өөрөөр хэлбэл хуучин тэр ялаас нь үл хамааран хүмүүсийг янз бүрийн одоо хэрэгүүдээр бараг бүх хэрэгээр одоо цагдаа хорих болцоотой байсан бол одоо зөвхөн эрүүгийн хуулийн тусгайнгийн одоо хорих ялаар шийтгүүлэхээр ийм хүмүүст энэ цагдаа хорих гэсэн шийдэх арга хэмжээг авахар байгаа. Хамгийн дээд нь 90 хоног,
8 жилээс дээш хүн бол одоо ял авахар хүн байвал тэр нь 18 сараас илүүгүй 20 гэсэн юм хуцаа байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө хуцаагүй байсан юм хуцаатай болгож гээ, хариуцлагажулж гээ, ямар шаардлагагүй одоо баримтчлахаар одоо цагдаа барих асуудлыг бол зогсоож гээ гэсэн. Тэгэхээр энэ бол Монгол улсын түүхэнд хүний эрхийн зөрчлийг арилгасан маш чухал хууль болж байна. Монгол улс ер нь ингээд хуулиудыг үзээд байхад нөгөө өмнөх нийгмийн хитрхи одоо коммунист маягийн хитрхи одоо хүний эрхийг сонсдгоо дураараа баривчилдаг, дураараа цагдаардаг энэ асуудлыг бол одоо зогсоох нөгөө тэгүр нэгдсэн үндэсний байгууллагын тэр ирээд шинжээчд тогтооцсон хүний эрхийн үндэсний комиссын тогтооцсон энэ одоо ноцтой зөрчлийг зогсоож чадлаа гэсэн. За тэгээд миний хувьд одоо энэ хуулийн төслийг санаачлаад миний санаачилсан заалтуудын одоо бараг 90 гаруй хувь нь энэ хуулийн төсөлд одоо тусгалаа олсон байгаа байж тайна. Гэрчээр одоо гээд дуусчаад дараа нь ингээд нөгөө ядтаж болгоод. Тэгэхээр одоо бол шүүхэн шийдвэргүйгээр ямарч баримтчилгаа хийхгүй гэсэн. А зөвхөн одоо би 3 тохиолдлыг бол бас заасан байдаг. Энэ нь бол тухайн хүн яг одоо гимтэрэг үйлчж байгаа одоо газар дээрээ баригдах эсвэл гэрээс нь одоо уул мөрийн баримт болох эсвэл гэрч одоо яг энэ хүнийг одоо хэрэг хийсэн гэдээ одоо нотлох гэсэн хитгэн одоо тохиолдолд бусад цаг хорих ял одоо авахааргүй ийм зүйл ангид бол шаардлагагүй энэ хойшлуулахгүй тохиолдол гэд баримтлаад байгаа бол хэлсэн зогсоож байгаа.